нэвтрүүлгийн ихэнд би маш хурдтай машин ган асуултууд асуув. Машин ган гэдэг нь шүрснэ гэсэн үг асуултаар. Тийм үү? Тий. Та энэ асуултанд их хурдан бодохгүйгээр хариулаад явах гэчихээрээ. За бодохгүйгээр үү? Ер нь хүн 3 секундээс илүү бодохоор хариулт худлаа байх магадлалтай болчтой юм байна л да. Аха. Тэгэхээр та энэс богино хугацаанд хариулах гэж хичээгээрээ. За. Өгн бол айгүй бодлого ярддаг байгаа. Айгүй. А юм хумар гарахаар жоо айгүй боддог болчиход байгаа шүү дээ. Юм хумар гинэ. Манай юмар гарч байгаад баярлалаа. За, эхний асуулт. Хамгийн сүүлд юу ийдсэн бэ? А юу идлээ? Өглөөний цай уусан. Хөө өдөр хоол идэв юм уу? Хэлсэн шүү дээ. Таны өсчингийн нэр юм бэ? А Яна. Бид сүүлд өсчин ийдсэн орлоо гэхгүй. Салааныхаа нэрээ мартчихлаа. Sorry. Өсчингийнхаа нэрийг бол мэдэхгүй бай, тэ? А байж болно зүгээр. А та гавлуулж ирсэн үү? А? Гавлуулж ирсэн үү? Яла гэхгүй. Хэлэхгүй болохгүй. А за. Зөвшөөрье. А таныг юу их эмзэглүүлдэг вэ? Эмзэглүүлдэг вэ? Аа. Тодорхой бус ч юм уу? Чондоргүй юм дээр байх л дургүй эмзэглүүл ш. За тухгүй байх, тэ? Аа. Би хайл хэсэг дуртай. Бүх хэсэгтэй. Баярлалаа. Гоё хариулт өгөөд. Таны хамгийн ойрын хүн юм бэ? А мэдээж гэр бүлийнхаа. Мөнгөний төлөө хийж өсөн хамгийн хачин зүйл юу байсан бэ? Хачин зүйл үү? Аха. Ер нь л нэг хачин хийж аагүй юм байна. За. Нэрээ солих боломж олдвол та хэн гэж нэрлэх өөргөө? Тихгүй бах тоёлох. Тояа юу? Аха. Таныг дуу алдуулдаг зүйл? Дуу алдуулдаг зүйл үү? Айгу гайхалтай гайхалтай жижиг жижиг юмнаас маш амархан баярлж жаргадаг байгаа. Тэг жаргахтаа дуалддаг байна. А дуалтна. Шууд л гаргана. Нэг нь сонгоно. Танд хайртай муу хүн? Танд хайргүй сайн хүн? Йоо, юу ч вэ? Хайртай. Танд хайртай хэрнээ муу хүн? Танд хайргүй гэхдээ сайн хүн. Алийг сонгох вэ? Хайртай сайн хүнийг сонгоо да. Хайртай муу хөхгүй? Хайртай муу хайргүй сайн? Хайргүй сайн. Тий. А хайргүй сайн уу? Аха. Ер нь сайн хүн дуртай. Аха. За. Караокед орохоор дуулдаг дөө. Яа, караокед ч орох амар удаж штэ. Ер нь шууд ингэ цананд орж байгаа дөө. Ер нь орж ирэхгүй байна. Дуулдаг штэ гэхтээ. Дуулна. Сайн дуулна. Айгад дуулдаг болов. Хамт караоке орж ирсэн хүмүүс мэдж байгаа хаа. Батлаа. Хамт караоке орж ирсэн хүмүүс коммент хийчихээрэй. Фейсбукийн нууц үг нь юу вэ? Яалаа гэж тэр хэлдэг. Энэ бол гиндүүлэх асуудал. Хамгийн сүүлийнх нь бухимцсан үедээ ямар үг ихвчлээ хэрэгэлдэг байна. Хараалын л үг хэлэх лөө. Илэн далангүй байсан баярлалаа. Жүжигчин туяа. Йоо, яах юм ярьч. Болохгүй байх юм ярьч байж байгаа. Энийг яг таныг нөө бас нөө бие барихгүй шууд нэвтрүүлгийн ихэнд бас гоё чөлөөтэй болоосаа гэдэг үгнээс ийм хэсэг оруулж ирсэн байгаа. Аюу чөлөөтэй болгоод байгаа байх лөө. Задлж өгч байна. За, тоглож байна гэхгүй. За. Манай нэвтрүүлэг таалагдсан бол бидний Facebook хуудсанд лайк дараарай. Таны дарсан нэг лайк бүр манай хуудсанд нэг лайк болж нэмэгдэнэ.